За эрхэм улсын хурлын гишүүд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За хуулийн хүрээнд ерхий сайд засгийн газрын бүтцийг оруулж ирж баталгаалах ийм журамтай. За өмнөх бүтцээс юугаараа ялгаа тавиа? А цаашдаа юуг харж байгаа вэ гэдэг дээр илүү тайлбар өгч хэн зүг баг. Яг тэгэхээр тараагдчихж байгаа учраас цаг хэмнээд. За бид манай бүтц ер нь бол 90 оноос өмнөх ийм бүтц дээр бүтэн шинжил хийж чадаагүй ингээд нэг ийм хагас пост коммунист за хагас либерал маягийн ийм одоо бүтцтэй болцсон ийм байгууллага. За үүн дээр бүтэн үнэлгээ хийгдсэн ийм дөрвөн том одоо шинжилгээний дүгнэлт бол байдаг. Нэгдсэн үндэстний байгууллагаас ч Азийн хөгжлийн банкнаас ч за холбогдох 2-3 сангаас за мөн одоо сүлд нь Сингапур улсын зарим зөвлөгүүд өгсөн юм үнэлгээ байдаг. За гэхдээ энэ үнэлгээнүүдийн бас аль аль дээр нь тулгуурлаж яг юм бүтэн хэмжээний цогц реформ бол хийгдээгүй. Тэгэхээр энэ бол Монгол улсын одоо хөрсөн дээр өнгөрсөн одоо 30 орчим жилийн хугацаанд явсан бүтцтэй тулгуурлаад гэхдээ ерөнхий чиг хандлагыг одоо сонгодог буюу Англи, Герман, Сингапур зэрэг одоо парламентын гишүүд нь манайхтай төстэй гэхдээ холимог тогтолцоотой ийм улс орнууд руу оруулах нь зүйтэй маа гэдэг ийм одоо эхний алхмыг хийх нь зүйтэй гэж үтсэн. За ингээд төсвийн үед бас энэ хилцүүлэг илүү үргэлжлээсэ гэдэг агуулгаар бас олон нийт ч гэсэн мэдээлэл авах нь зүйтэй юм аа гэдэг байдлаар боловсруулсан байна. За яг та бүхэн ажиглаж байгаа бол за нийгмийн хамгаалал хөтөлмөрийн одоо яамыг бол бид нэр гэр бүл хүний хөгжил гэдэг яг энэ агуулга руу за доодох бүтцүүд нь ч гэсэн илүү тийм гэр бүлийн агуулга руу шууд хариуцах юм тогтолцоо байх нь бол зүйтэй юм аа гэж үтсэн. Тэгвэл одоо зөвхөн нийгмийн хамгаалал гэхэлэр философи нь яг нийгмийн хамгаалал чиглэлийнх нь болохоор илүү тийм халамж талын одоо чигүүргээ барих хэрэгтэй гэж ойлгоод хөдөлмөр болохоор боловсролын тогтолцоотой төдийлөн уйлдаж өгөхгүй ингээд яваад байдаг. Гэтэл хөдөлмөрийн харилцаа бол өөрөө илүү одоо хувийн хөвшилтэйгээр хувилдах юм зайлшгүй шаардлагатай байдаг. Тэгэхээр үндсэн концепцыг хүний хөгжил гэдэг цогц ойлголт юм а гэдэг рүү хандуулах нь хүний хөгжил бол өөрөө одоо гэр бүлийн асуудал юм а. Гэр бүл бол нийгмийн хөгжлийн хамгийн анхан шатны нэг юм а. Эндээс одоо бүх хүмүүжил, сайн сайхан зүйл эхлэх гэдэг энэ зүйлийг бүтцэж оруулж өгнө л чухал юм а гэж үзсэн. За хүүхэд гэр бүл залуучууд гэдэг ойлголт хамт байх ёстой гэдэг юм философор агентлаг байгууллаад ингээд яваад ирсэн. Гэтэл үнэндээ яг одоо хүүхдийн асуудал залуучуудын асуудал гэдэг бол маш тустай асуудал байдгаа. Залуучууд бол илүү одоо ногоон байгууламж за мөн одоо илүү яг дэлхийн түвшний үйлчлэгээ Монгол улсад байх за илүү одоо өөрийгөө илэрхийлэх юм одоо оролцооны хэлбэр байх гэдэг энэ чиглэл рүү илүү их одоо явдаг. Тэгэхээр залуучуудыг соёл за спорт аялал жуулчлалтай хамтдаж авч үзэх нь зүйтэй юм а гэж одоо үзсэн нь бас олон улсын нийтлэг жишээ. Нөгөө талаараа бид соёлыг бол зөвхөн юм урлагийн байгууллага гэж хараад байдаг. Гэтэл соёл бол өөрөө экспорт гэж бид нар үзэх хэрэгтэй. Тэр агуулгаараа энэ бол эдийн засгийн одоо бүтээлч үйлдвэрлэл гэж үзэх хэрэгтэй. Спорт ч мөн адил бид спортыг зөвхөн одоо олимпийн одоо төрлийн одоо спорт гэж ойлгоод байдаг. Энэ бол эрүүл мэндийн асуудал гэж бас бид нарыг хэд үзэх хэрэгтэй. Цогц ойлголт. За аялал жуулчлалч гэсэн энэ бол дэлхийг Монгол сурталчлах брэнд бүтээгдэхүүн бөгөөд экспорт гэж үзэх ёстой. За энэ одоо entertainment болон одоо бүтээлч үйлдвэрлэлийн салбартаа манай залуучууд итгэхтэй холбогдож ийж илүү ирээдүйд итгэх итгэл эх оромж үзэл зэрэгдүүлүүд хийхдэг нь бол чухал юм а гэж үзэж энэ бүтцийн яамыг хийсэн. За бусад гадрууд ч гэсэн та бүхэн ажиглавал энэ бүтцийн яам байдаг. За уул уурхайн салбар гэдэг ингээ явахаар зөвхөн ухах салбар гэж ойлгоод байдаг. Одоо бол бид нар уул уурхайгаа ухна гэхдээ ногоон эрчим хүчин бас юу ногоон байгууламжинд ээлтэй байна. Дэвшилт технологид тулгуурласан байна. Аж үйлд үрдсэн байна. За мөн одоо уул уурхай бол өөрөө хүртээмжтэй байна гэдэг энэ философи руу явахгүй бол уул уурхай гэхээр энэ бол зөвхөн нэг тийм одоо ухдаг салбар.
гэд үүнээсээ болоод одоо хөрөнгө оруулалт болон за орон нутгч гэсэн байгаль сүтгдэг гэдэг энэ агуулга руу ороо явчих чаа. Тийм учраас саяхан батлагдсан баялагын сангийн тухай хуулийн үзэл баримтлал бол уул уурхайн салбар буюу эрдэс баялагын салбарыг дэмжиж байгаа орон нутг бол төрүүлж өгч байна. Энэ бол орон нутгийн хөгжлийн санг нь. За ашигтай байгаад ноогдл ашиг хуваарлах нь бол хоригдлын санд орно. А энэ бол иргэдийн одоо сайн сайхан амьдралын төлөө зарцуулагдана. За амнат бол ирээдүйд хадгалагдана. Гэхдээ валютын нөөцөр байна. А энэ үл өөрөө ирээдүйд хадгалах мөн улсын валютын нөөцийг өсгөхөд бол чухал юм а гэдэг энэ агуулга руу хууль хэрэгцсэн. Тийм учраас үндэсний баялагын сангийн тухай хуулийн одоо үзэл санааг бас амьдруулах гэдэг агуулгаараа за мөн одоо боловсруулалтыг одоо нэг шатаар ахиулах. Нэгүр бол хилээр шууд одоо эрдэс баялагуудаа түүхээр нь экспортлоод байхаас илүүтэйгээр адаглаад одоо жишээлбэл оюудлын баяжмлыг салгаад за аль нь одоо яг цэсийн баяжмлын аль нь алтын алт юм бэ гэдгийг тэнд нь нэгтгэх ийм одоо хагас боловсруулах үйлдвэрийн энэ чиглэл рүү орох нь зүйтэй. Тийм учраас ажилтнуудын яам бол уул уурхайгаа салгаж огт болохгүй байдаг. Яг л манай экспорт 93% уул уурхай түүний 50% нь одоо нүүрс за бусад үлдсэн хувь нь бол алт зис төмрийн өдр гэдэг юм юунууд байгаа. Тийм учраас ажилтур эрдэс баялаг гэдэг ийм одоо философи буюу ийм одоо идеологийн дагуу энэ яам байх нь бол зүйтэй маа гэж үтсэн. За зарчим хүчний яам хэвээрээ зам тээврийн яам хэвээрээ байх нь зүйтэй гэж үтсэн. За дэд бүтцийн яам гэдэг эрчим хүч зам тээврийг нэгтгэе гэж үтсэн. Гэтэл яг манад яг одоохондоо энэ бол яг нөгөө хитрхий том том асуудлуудтай учраас нэг хүн бүгд нь одоо хариуцах бол арай энэ цаг үед бол болоогүй. А цаашдаа бол ер нь дэд бүтцийн яам гэдэг дотроо гурван яамтай байх тэр бүтц нь бол зөв юм аа гэж үтсэн. За хууль зүйн дотоод тэргийн яамыг за хууль зүйн дотоод тэргийн яам гэж ер нь алстаа бол салах ёстой. Гэтэ энэ удаа бас яамдын тоог нэмэхгүй агуулгаараа одоо гол нь justice буюу одоо яг шударга ёс гэдэг тэр агуулга руу оруулж ирсэн. Ер нь шүүгч гэсэн шударга ёсны ордон гэж хийгддэг байгаасаа энэ нь бол гол нь ажиллаж байгаа албан хаагчид зөвхөн бид нар одоо хууль сахиулаад байх биш. Бид нар бол шударга ёсыг нийгэм тогтоох гэж байгаа. Энэ дотроо хууль тэгшүүлчлэх за хүний эрхийн асуудлууд ч гэсэн бүгд хамтдаа байх хэрэгтэй баа гэдэг. Тэгээд шударга ёс гэдэг зүйлээс бас бид нар нэг юм ярьж чадахгүй айдаг болчиход байгаа. Эсвэл ингээд нэг юм хийсвэр нэг юм агуулга юм шиг тал талаас нь тайлбарлаа. Тийм учраас хууль зүйн сайдуулах шударга ёсны сайд. Тэгээд энэ агуулга илүү гаргаасаа албан хаагчид бас яг энийг бодоосаа гэж. За мөн чуулган дээрээс ч гэсэн гарсан санал. Тэгэхээр өнөөдөр энэ хилцүүлгийн явцад би ингэж оруулж ирээд тэгээд мэдээж яаж өөрчлөлт найруулах эрх хөл парламентд бас байгаа учраас энэ дээр бидний хувьд ярилцаад явах нь зүйтэй юм аа гэж үтсэн. За эдийн засгийн хөгжлийн яам бол бодлого төлөвлөлтийн яам. Хуучнаар одоо улсын төлөвлөгөөний комиссттай адилхан гин бүтц. Үндэсний хөгжлийн газар гэж ойлгож байна. За энэ агуулгаараа шинжлэх ухааны академик одоо эдийн засгийн хөгжлийн яам руу татсан. Тэгэхгүй бол боловсролын салбар дээр шинжлэх ухаан гэдэг байхлаар нэг л юм салбарын сайдын эрхлэг асуудлын хүрээнд шинжлэх ухаан байгаад байгаа юм шиг ингэж ойлгодод яваад байдаг. Тэгээд ихтэй сургуулиуд нь бас уйлдаж өгдөг. Тийм учраас шинжлэх ухаан бол бүх салбарын одоо нэвтрэх үнэт зүйл буюу тийм ээ салбар дамжсан ийм асуудал юм а гэдэг агуулгаар одоо эдийн засгийн хөгжлийн яам руу татаж авсан. За оюуны өмчийг бас татаж авсан байгаа. Тэр нь бол оюуны өмчийн асуудал бол бас эдийн засгийн бүтээлч үйлдвэрлэлтэй холбоотой юм а гэдэг энэ агуулга нь бол зүйтэй юм а гэж үзсэн. За мэдээж хамтарч байгаа энэ агуулгаар хэд хэдэн эрхлэг асуудлыг бас бид нар ярилцсан. Тэр нь бол одоо худалдаа авалт болон за монопол за мөн одоо хөрөнгө оруулалт буюу гадаад худалдааны FIFTA энэ бол одоо илүү хүн ам дээр байгаа зүйтэй юм а гэж үзсэн. Яагаад гэвэл та хамтарч байгаа гэдэг агуулгаараа яагаад гэхлээр төрийн худалдаа авалтын ажиллагаа бол их тийм хил ам дагуулдаг зүйл. Тийм учраас энэ дээр одоо тийм том хэмжээний хөндлөнгийн одоо том өөрчлөлтийг бас харж байгаа гурав дахь цонхоор бас хийх боломжийг нь олгоё гэж үтсэн. За яг тендерийн хувьд бол бас манай парламентын гишүүд анх одоо орж ирж байгаа учраас энэ бол манай хөгжлийн бодлогыг маш их одоо аргамжж байгаа зүйл бол тендерийн хувь. Тендер
ороод 3 шатны шүүхээр явж байтал баг тэгэл ер нь бүр ирэх доосон 3 жил одоо шүүхтэй очиж гацчихдаг. Тийм учраас тендерийн хуулийг бол илүү тийм одоо чанар руу тулгуурласан. Нэг өөрөлд одоо манайх бол хамгийн хямдаа хийх гэдэг ийм агуулга нөгөө цүнх баригчдын компани төр гэдэг бол яг үнэндээ энэ тендерийн хуулиас маш их юм болж байгаа. Тийм учраас энэ дээр одоо том хэмжээний зөрөгтэй реформыг бас хийж чадах болов уу гэдэг агуулгаар одоо бас шинэ урсгал энэ асуудлыг хийж чадах байхаа гэдэг агуулгаар хийсэн. За монопол шудраг өрсөлдөөний газрыг монополийн эсрэг газар гэж нэрлсэн. Тэгээ шудраг өрсөлдөөний газар бол харамсалтай нэг хэвлэлийн багварлал хийх хэмжээнд л ажиллаж ирсэн л дээ өнгөрсөн хугацаанд. Монополтойгоо тэмцэж чаддгүй тэр компанийхаа төлөөлөл одоо хаа лоббиг автаж гарч чаддгүй ингээд яваад байгаа гэдэг нууц биш. За парламент дээр ч гэсэн одоо энэ том компаниуд бол төлөөлөл оруулаад ирсэн байдаг. Тэгэл яг одоо юм том том асуулга дээр бол тэгээ ус тосоороо ялгардгийн доо ер нь бол. Тэгэхээр зориуд үнийг монополийн газар гэж нэрлсэн. Тэгээ их хурлын гишүүдийнхээ эрхэлж байгаа бизнесийнхээ лоббинд автахгүйгээр үнэхээр одоо энэ монополийг задлахгүй бол одоо инх төвшин эрхлэгчч авч ирсэн байна. Тэгэхгүй бол одоо энэ хитэн банк, хитэн уул уурхайн компани бүх бизнесийнхээ бүх орчныг идээд ер нь бол дуусч байгаа. Тэгээ одоо бараг төмпөн шанаанаас бус бүх юмыг одоо энэ том компаниуд нийлүүлдэг болсон. Тэгэхээр энэ дээр одоо хүн нам томоохон хэмжээний реформыг бас хийж чадах байхаа гэж итгэж монополийн эсрэг хэмээх энэ газар бол зүйтэй юм аа гэж одоо үтсэн. За хот байгуулалт барилга хот байгуулалтын яамыг барилгын яам гэдэг ингээд бид нар нэршээд ирсэн. Тэгэхээр барилгын яам гэхлээр зөвхөн барилга барих тухай яам гэж ойлгоод ингээд яваад байдаг. Гэтэл хот байгуулалт гэдэг зүйл дээр бид нар ер нь өнгөрсөн 30 жилийн хугацаанд бас алдаа гарсан. Тийм учраас хот байгуулалт гэдэг агуулга бол урталтай байх ёстой. А энэ нь өөрөө манай бүсчилсэн хөгжилтэй холбоотой бас том асуудал болж хувирна. За ингээд хот байгуулалтыг одоо амьд организм гэж бодож цогцоор хийх ёстой. За мэдээж барилгын стандартын асуудал байна. За дээрээс нь орон сууцчлалтын асуудлыг шууд яамны нэрэнд оруулж ирж орон сууцчлалтал дээр нэлээд том хэмжээний реформ хийх нь зүйтэй. Тэгэхгүй бол орон сууцыг зөвхөн хувийн хвшлийнхэн одоо хийн. За эсвэл бид нэр зүгээр бодлогын дэмжлэг үзүүлнэ гэдэг нэг юм ярьж авсаар байгаа л ингээл бас нэлээд удчлаа. Тэгэхээр одоо гэр хорооллоо барилгажуулахаас ахвалд энэ олон зүйл дээр яам өөрийн одоо үндсэн чиглэлүүг бол орон сууцчлалт байна гэдгээ бодож яваасаа гэдэг агуулгаар энэ зүйлийг хийсэн. За мэдээж босад зүйлүүд бол байгаа. За юуны эрхлэх асуудлын хүрээнд яг энэ юу байгаа яамгүй сайд нар байгаа. Энэ нэг үндэсний хорооны ахлагч нар гээд. За энэ бол бас ингээд их үр дүнтэй юм байлээ. Ер нь бол бид нар төрийн албаны одоо данхаар бүтээц гэдэг бол анхан дунд шатанд байгаа тэр 200 орчим мянган давхцсан оронтойг л хэлэх ёстой. Энийг одоо анханасаа бид нараас зөв ойлгуулах хэрэгтэй. Тэрнээс одоо яг төрийн ордонд ажиллаж байгаа нэг хүний хэмнэснээр ч юм уу энэ бас нэг айхтар шууд тэгээд хэмнэлчихгүй. Гол нь парламент өөрөө хүчтэй байж ард түмнээс авсан мандатынхаа дагуу бүрэн эрхээр хэрэгжүүлэх ёстой байдаг. Тэгэхээр яг мэдээж энэ удаа парламент шин тутам парламентын гишүүдийн бас тоо нэмэгдсэн учраас үүнийг оруулж ирэх цаг нь биш гэж үзсэн. За гэхдээ цаашдаа бол яг одоо сонгогдсон парламент төгссөн бүх улс орнууд бол одоо эрхэлсэн сайд буюу одоо манайхаар бол энийг дид сайдын төвшөнд байгаа хүмүүс бол ихэнх нь дандаа парламент дотроос аваа. Тэр ч бүхэл төрийн нэрэмжийн дараа хүртэл парламент дотроос тэмдэгдэж байгаа. Тэгэхээр яг мэдээж манад бол одоохондоо энэ яригдах асуудал гэхдээ парламентын хилцүүлгийн явцад та бүхэн цаашдаа энэ асуудлуудыг ер нь бол судалж үзэх нь бол зүйтэй. Ингэжээж одоо парламентын энэ олон мэрэгжлийн ялгаатай байдлыг гүйцэтгэх засаглал парламент донд холбох гүүр олгож ашигласнаар болсон хүчнийг шатаараатай бэлтгэх ийм одоо боломж бас хангагддаг. Нөгөө талаараа албан тушаал бүхэн өөрийн эрхлэх асуудалтай давхцахгүй хариуцлага хүлээх чадвартай байж ижил энэ өөр асуудлаа шийдэн. Тэгэхгүй бол асуудлаа шийдэж чадахгүй бас юм албан тушаалууд бол байгаа. Жишээлбэл одоо дэд сайд яг уучлаарай энэ дэд сайд бас олон хүмүүс байна. Гэтэ сайд нь харамсалтай нь эрх мэдлээ өгдөггүй. Төрийн нэрийн бичгийн дарга нь эрх мэдлээ өгдөггүй. Ингээд дунд нь зөвхөн ажлын хэсгийн ахлахч болж хувирдаг. А гэтэл бусад улсад бол яг үгээр одоо жишээлбэл дэд бүтцийн сайд тэр нь үндсэн сайд а зам тээвэр нь болохоор дид сайд гэхдээ шууд гар үсгийн эрх мэдэлтэйгээр зөвхөн тэр асуудлаа л хариуцдаг. Олимп болно.
олимпийн бэлтгэлийн эрхлэх асуудлын сайд тэр нь тухайн цагта хийгээд тэгээд аудитор ороод ингээд тайлгандаг ийм асуудал руу байдаг. Үүнийг портфолио одоо олон улсын хэлээр бол портфолио министр, нэгийг нь болохоор state minister буюу одоо үндсэн чиглэлийн төрийн сайд, а нөгөөдг нь бол эрхлэх асуудлын сайд гэж ангилдаг ийм хоёр статус бол байдаг. За энийг бол цаашдаа бас бид нар ярилцах хэрэгтэй зүйл юм аа. Өнөөдрийн хувьд бол бэлэн биш юм аа гэж үтсэн. Гэхдээ тэр агуулга руу явж байгаа гэдэг агуулгаар энэ ерөнхий малгайг бол энэ концепт руу оруулж ирсэн гэдгийг та бүхэндээ бас хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. За ингээд би танилцуулгаа тавьчихъя. Асуулт байвал хариулаад явъя. За баярлалаа.